хамаа бацаахны ганс гэдэг. За би ингээд хөрөнгө удирдлаг хилцэн говь цэсэр үйлчлэгний газрын захааны ажилтны гэдэг ажилт хэлгээ. За тэгээ миний зүгээс одоо тэгээд эдгээр ажиллаж байгаа 100 гаруй залуучуудынхан тийм ээ. Одоо цаашаа наашаа ирэх очих одоо онгоцны зохицуулах за тэгээд дээрэс нь одоо сургалт байна. А мөн одоо энэ цаг аюулгүй ажиллах шаардлагатай ажиллах шаардлагатай гэдэг хувц сонорын захиалгах тийм ээ. За өөр бусад тэгэл бүхэл одоо захиргааны гэсэн бүхэл хэсгүүд дээр би миний зүгээс одоо дэмжиж ажилладаг байгаа. Тэгээд за намайг Батбаарын Жавхлан төс гэдэг warehouse-д агуулгын ажилтан гэдэг албан тушаал одоо эхэлж байна. 2012 оны 6 сарын ихэр энэ ажилд орсон. Одоо жил одоо 2 жил болох гэж байна да. За энэ одоо манай агуулгын одоо гол ажлыг нугалдаг сахилгаан форклифт гэж механизм байна. Тэгээд энэ ачаагаараа энэ дээр тавьж байгааг голцоо энийгээр бүгдийг тавьдаг. Тэгэхээр ажил эхлэх юм бид нар одоо энийг унж эхлэх юм заавал бүгдийг чеклэх ёстой. Тэгээ манай баг болохоор ихэд хөрөнгийн мэдээллийн удирдлагын баг гэж авдаг. Би энэ багийн ахлагч нь. Тэгээд ер нь энэ ойдлох өдр байгаа бүхэл одоо нөгөө үйлдвэрлэлтэй холбоотой тоног төхөөрөмж болон одоо барилга байгууламжтай тэр болгоны бүгднгийнх нь зураг тий инженерийн зураг тэгээд нөгөө вендрийн материал гэлтмэл ер нь бол ойдлох өдр байгаа бүхэл тоног төхөөрөмж барилга байгууламжийн мэдээллийн санг бүрдүүлдэг баг манайхан. Тэгээд бусад ажилчдад одоо тэр нөгөө мэдээлэл хүргэх тийм систем байдаг л та тэр системээ саппорт хийх зорилготойгоор ажилладаг тийм нийт бараг 21 хүний бүрэлдэхүүнтэй тийм баг баг. Намайг Төрмөхийн Онрах гэдэг. Тий ойдлоод өнгөрсөн 7 сараас хойш ажиллаж байна. Тэрний өмнө бас яг энэ компанид Австралийн салбарт 4-5 жил ажиллаж байгаа дэрсэн. Ил уурхайн хөдрөөс ахвалаад баяжуулахын бүх үе шатны дээжүүд, дээрэс нь худалдааны хяналтын дээж авч шинжилгээ. Манай орно одоо баяжимлийн өндөр агуулгатай зэс тодорхойлдог эзлэхүний аргаар баяжимлийн зэс тодорхойлж байна. Одоо энэ харагдж байгаа энэ гоё цэнхэр өнгө маань бол угаасаа зэсний өнгө. Тэгээд та бүхэн одоо зэсний өнгийг харж байна. Асан байсан нэг инквер гэдэг би оюутлогоо ил урхаа хэлцэд үйлчлэгэн оператороор ажилладаг. Одоо нийтдээ оюутлогоо дээрээд одоо жил 6 сарын турш одоо ажиллаж байна. Тэгээд энэ бол одоо миний энэ уурхайн талбарт амьдэрдэг герман. А тэгээд яг одоо бол одоо шүний ээлжинд гарч байгаа. Шүний ээлжин шилжээд одоо 2-3 дахь шүндө гарах гэж байна. Тэгээд босчод хоолоо идчихэл орж ирэл одоо ажилдаа гарах бэлтгэлээ хийчихэл сууж энэ да. Уул нь төрсөрлийн дээд сургуулийг төлсөн орон зураач мэрэгчлээ. Гэхдээ ямар амьдралыг тааж баршгүй гээд нэг мэтэр геохимч болсон байна. Ойдлоо компани дотоод харилцааны багаас их гоё үйл ажиллагаа зохион байгуулсан. Би анх ээждээ бичих миний цагтал гээд ийм үйл ажиллагаа зарлж байна гээд ийм тийм ээ одоо олон нийтэд ажилчдынхаа дунд зарлж байна гэхдээ би маш их баяртайгаар хүлээж авсан. Тэгэл захиг өгсөн. Тэгээд энэ захиа маань таахтар байранд орохын төлөөч биш. Тэгээд ямар ч ээжтэй дайландуулаад захиа биччихээ гэж бичсэн. Тэгээд бичээл шууд тэгээд шалгачих юм санагдал шууд л аваад ирсэн юм шиг бодогдлоо. Тэгээд бичсэн. Тэгээд амар догдолж хүлээж авсан чи. Ээжтэй сэтгэлийнхээ үгийг дамжуулаад нэг бичээд үзье гэж утсан. Тэр захиа яг нэг яаж ингэ бичээл янз янзаар бичиж үзээл ерөөсөө санаанд төрхгүй сараач шаяал урч хаяал бичнэ олон хоног бодож явсан. Ханьяд хүрээд нэлийн бит 19 ч гэсэн бичээсэн. Тэгээ нэг сайхан тогтсорсон. Тэгээ тогт тасархад ч гэсэн тэгээд гар утсныхаа гар шидэн дээр тавиад бичижсэн. Ээж юм аав нь өөр нисгч юм байсан шүү дээ. А та мана ах болохоор бас инженер байсан онцны. Онцны техникч юм байна. Тэгэхээр ах нь өөрт нь баг багт нь хамлдаг байсан юм л да. А чон онцоор тий би сологож үзнэ гэдэг. Тэгээд одоо ах нь бүр одоо тэтгэвэр тараад одоо тий баруун 60 гарнаас хүрсэн. Тэгээд асуудаг. Хаяаны очихоор ах тэрэ очихоор асуудаг. А та наваа онцон сологож үзнэ гэдэг одоо ярьсараад өдөө хүрчлээ штэ гэж хэлсэн. Тэгээд намаа хүүхдүүд хаад шүний нислэгэнд чамайг онцсон суулгаж үзүүлнэ л гээд тэгээд байдгсэн.
үзүүлнэ үзүүлнэ гэсэн л байгаа л одоо би 50 гарчлаа. Нэг ч онцсон сууж үзээгүй, нэг ч би тэр орчны тэрэгвэнийх явж үзээгүй. Чи төрүүлчих юм бол бас ээж юм хөрх юм бас яриад байдаг те. Тэр онцгойлос гэсэн өвслөр нэгдэ бас биелүүлчих юм ба штэ гэдэг зүйлийг яз тухайд бодож байсан л та. Одоо харин мөн хүүгийнхаа хүчээр л нэг онцсон сууж үсэх юм ба шин. Баярлалаа та штэ. Өчигдөр наар хөрөхгүй байсан. Би онцсон сууж үсэх ямар гоё вэ гэж бодоод би бүр шүн наар хөрөхгүй. Ямар сандаа энэ сайн байна уу ээжи? Хүн таньда дэлхийн хишигт нийцсэн Монголын хамгийн шилдэг компани болох Оюутлагын компаний төслийн талбар дээрээс тэнхүү захидлыг бичиж сууна. Би гэдэг амтан хар нэлхаасаа хүн өвчнд ороогдчих хүн болох хэсэх нь мэддэхгүй таныг сандрагд зовоож байхад та их хүний жинхэнэ мөн чанарыг харуулна. Өдөр шөнийн турш цурам хийлгүй хоёр нүдээ ширэгтэл хүүгээ инхрийлэн халамжилж өөртөө ч анхаарал тавьж чадлгүй. Хүн өвчтэй хэрнээ өвчнөдөө шаналж байгаа хэрнээ орносоо босоод хүүхдүүд бидэндээ идэх хоол олохын тулд өвхийн чинсэн хүйтэнд гараад явдаг байсныг чинь хүн яаж мартаж чадах билээ дээ. Ээжээ хүн мэгштэл үйлсэна. Ээжээ та санаж байна уу? Би санаж байна. Би 10 жилээ дараа сургууль төгсөөсөө хүн тэр үед хамгийн том ахын болооч тэр үед ээд болон дүүнийгээ тэж сургуулаас гарч ажил хийнэ гэж зөрүүлж байхад та мөн надад боловсрол эзэмсэхийн чухлыг сануулв. Мөн зорилгоос угарч нисэж болохгүй хэлж байсан тэр өдрийг. Тэр үед та бас л худлаа хэлж байсан. Ганцаархан ажиллаа, ар гэр бүлээ тэжээ. Дээрээс нь дүү бит хоёрын сургалтын төлбөрийг олох гээд дэндүү ахцсан ачааг таамаг ганцаараа үрж зовж байсан хэрнээ. Ээж нь зүгээрээ бүх зүйлийг ээж нь хэлбархан хийчихнэ гэж хэлэн намайг худал тавьшул байсныг. Тийм ээ. Таны энэ сайхан зүтгэлээс чинь болж хүн хүний дайтаа явах боломжсрал эзэмж чадсан. Ээж би танараа бахархаж байна. Ээжээ, энэ Оюутлагын гэдэг уул уурхай чинь үнэхээр гайхалтай газар юм. Үүрийн таван жингээр үдшийн бүрийн хүртэл олон зуун залуус ирээдүйн сайн сайхан амьдралынхаа төлөө уйггүй хөдөлмөлцөх юм. Хүн энд олон аав ээжийн хүүхдүүдтэй мөр зэрэгцэн, олон гадаад хүмүүстэй харилцаж, асар их зүйлийг суралцсан их орныхоо хөгжид дэвшилт хувь нэмэр оролцсон урам зориг дүүрэн ажиллаж байна. Энэ бүхэн таны минь дуусахгүй ач дундаршгүй сүүн цагаан сэтгэл чинь билээ.